За мэрэгжлийн боловсролын салбарын тухай хууль удаж удаж бас орж ирж байна. Монгол Улсын засгийн газраас боловсролын тухай багц хуулиудыг одоо хоёр чухал өргөн бариад нэг удаа засгийн газраас буцааж татаад засаж анзлаад буцаагаад оруулж ирээд одоо ингээд их хурал дээр орж ирцэн байж байна. За энэ хууль бол нэн даруй яаралтай парламентаар орж ирж хилцэгдэж батлагдах зайлшгүй шаардлагатай байгаа. Хуулийн төслүүд бол өнгөрсөн 4-р сар гэхэд үндсэндээ бэлтгэл ажил хангагдаад бэлэн болцсон байж байгаа. Энд харин нэг дутаад хүлээгдээд байсан хууль нь бол энэ мэрэгжлийн боловсролын хууль аа. Мэрэгжлийн боловсролын хуулийн дээр ямар асуудал орж ирсэн байдгүй гэхээр төрөн бас гишүүд ярьж байгаа шиг байна. Энэ салбар өөрөө халамжийн яамд очоод боловсролын биш, мэрэгжилтэй ажиллах боловсон хүчин бэлддэг биш, халамж олгодог салбар болоод өөрчлөгдсөн байна. Халамж олгодог салбар болгоод хувиргацсны одоо бодит жишээ нь юунд дэр байдг вэ гэхээр төрөө энэ боловсролын сайд ярьж байна. Асар олон хүн төгсөөд байна гэсэн статистик байгаад байгаа мөрлөөсөө нөгөө талд нь асар олон хүн ажилгүйдэд байна гэсэн юм л статистик бид нэр өнөдөр хараа сууж байгаа. Тэгээ ямар хүмүүс бэлдээд юу хийгээд байгаа юм бэ гэдээ энэ салбарыг нийгэм хавуул хөдөлмөрийн яамд байхад нь шалгаад харахтай зэрэг боловсролын яам руу шилжээд ирснийхэн дараа ямар асуудал үүссэн бэ гэхээр суралцагчдын тоо эцэлж гардггүй. Өөрөөр хэлвэл боловсролын яам нэг тоотой, статистикийн хороо нэг тоотой, нийгэм хамгаалал хөдөлмөрийн яам нэг тоотой. Хүмүүсийн нэр нь зөрдөг. Энийний цаана юу байгаа вэ гэхээр 200 сая төгрөгийг зүгээр гоожуулаад идээд ууцгаатсан юм л юм яваа байхгүй. Энийг алдахгүй гэж асар их тэмцэл болсон шүү дээ. Энийг бол одоо боловсролын яам хүлээж авахдаа шалгах хэрэгтэй. Засгийн газар энэ дээр анхаарал тавиад төсвийн мөнгийг ингэж идэж уусан байгаа бол тодорхой гаргаж ирж зарлах хэрэгтэй. Энэ салбарыг цэгцэнд нь оруулахын тулд энэ алдаанаас нэхлэх ёстой юм байна. Дөрөнгө гişүүд хэлжэл эргээд яагаад харахгүй байгаа юм гээд дэлгэр сайхан гişүүн бол хэлээд байна л. Үнэн шүү дээ, тэ? Энийг нь шалгах хэрэгтэй. Уйлдаа олбоо байхгүй болцсон байгаа одоо. Мэдгүйл жишээ хэлээ. Дархуул аймагт 3 мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төв байна. Гуруулаа өсчны ангитай, гуруулаа тогоочийн ангитай, гуруулаа агнуурчны ангитай. Аль ч анги нь дүүрдэггүй. Тэгээ гуруулан дээр нь гагнуурчны тоног төхөөрөмжийн хөрөнгө оруулалт орно, өсчны одоо хэрэгслийн хөрөнгө оруулалт орно. Бүгдэн дээр нь багш байна. Бүгдэн дээр нь одоо сургалтын лаборатори байна. Ямар ч үргүү зардал багхгүй. Тэгээ үнэхээр энэ одоо энэ яамда үнэхээр бодлого байсан бол энийг ингэж яагаад хайрын зардал гаргаа яваад байсан. Тэгэхээр одоо энэ шин орж ирж байгаа хуулийн дээр бол бид нэр энийг бас онцгой анхаарч янзлах хэрэгтэй. Төрөө тэр ярьж ийн л бас салбарт нь өгнө гэд боловсролын сайд яриад энэ лээ. Тэр бол бас яг учир дутагдaltaа шүү. Төр өөрөө энэ дээр бодлого хийх хэрэгтэй. Аль газар юуг дэмжих ёстой юм? Тэгэхгүй бол бас энэ хаа хамаагүй явуулаад ийж болохгүй. Ажлын байран дээр дадлах хийгээд ингээд сурцсан хүмүүс байдаг. Энэ хүмүүсийг зүгээр шалгалтаа өгөөд үнэлгээ аваад зэрэг цолоо ахиулаад явдаг энэ боломжоор нь хангадаг зохицуулалтыг хийх хэрэгтэй. Насан дээр хязгаар тавья гэж түрүүн дуграад энэ лээ. Нас хүүсэн дээр хязгаар тавих гэхээсээ илүүтэй тухайн мэрэгжил дээр нь одоо харж үзэж өөрчлөлтүүдийг зохион байгуулж хийж болох ёстой баху. Түүнээс биш жигдэлч бол насны хязгаар тавина гэж бол болохгүй. Эцэст нь хэлэхэд бол энэ салбар 10 жил тэнж явж явж өөрийнхөө өнгө төрх үндсэн зорилгоо алдсны эцэст арай гис нэг юм боловсролынхаа салбарт буцаж ирлээ. Энэ салбарын одоо үндсэн ажил бол хөдөлмөрийн зах зээл дээр уйлдсан ийм бодлого хэрэгжүүлэх ёстой. За манай зарим гишүүд хэлж байгаа эдийн засгийн яам боловсролын яам хоёр бол хамтарч ажиллах ёстой гэдэг утгаар ярьж байна. Энэ нь бол зөв. Тэгээ би одоо энэ боловсролын багц хуулийн дээр ажиллаад явж байгаа энийг бас байгаарны дарга хийж явах үедээ ингэж бэлдэж явж исэн гишүүний хувьд бол энэ дээр нэлийн хичээж хамт гаргаж ажилланаа. Боловсролын багц хуулийнхаа хүрээнд энийг хилцээд батлах нь зөвөө. Тийм болохоор өнөөдөр хилц хэсгийг нь шийдээд ажлын хэсэг дээр энэ сая яригадаад байгаа гишүүдийн хилээд байгаа асуудлуудыг янзалт зэгцлээд дээд боловсрол болон бас ерөнхий боловсролтойгоо хэрхэн уялдах юм? Үе шаттайгаар бас ингээд нэг дор тасралтгүй сураад үргэлжлээд явах гэхээсээ илүүтэй тодорхой хугацаанд сураад ажил дээр гараад буцаа тодорхой хугацаанд сураад ингээд өөрийгөө сайжруулад явдаг энэ боломжоор нь хангах зэрэг асуудлуудыг бид нэр ажлын хэсэгтэр шийдэх ёстой юм байна маа. Тэгээ энэ хуулийг хилц хэсгийг дэмжиж байна аа.